Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Та Эрдэнэт хотод хайртай юу? Хайртай. Яагаад? Манай Эрдэнэт хот чинь тайван их залуучуудын хот шүү дээ. Та залуучуудад хандаж хэдэн гоё үг хэлээч. Өөрчлөлтийг өөрсдөөсөө эхэлье. Тийм учраас бүгдээрээ хүндлэлтэй, бие биендээ хүндлэлтэй хандахыг уриалж байна. Баярлалаа, амжилт. Баярлалаа. Амжилт хүсье. Өдрийн мэнд. Та Эрдэнэт хотод хайртай юу? Оо, Эрдэнэт хотод хайртай, хайртай. 95 онд сургууль дөнгөж төгсөж ирээд ажил амьдралын мөх хараагаа эхэлж байсан энэ хотод сэтгэл дотно дулаахан ээлтэй, яг сүүлийн үед зүгээр нэг түгжрэл энэ тэр асуудал үүсэж байгаа гэлээ ч гэсэн Улаанбаатар явбал 2 хонож чадахгүй Эрдэнэт рүү тэмүүлдэг юм нэ. Өдрийн мэнд. Та ажилдаа дуртай юу? Өдрийн мэнд, дуртай. Бүр хайртай. Live юм уу? Шууд бичлэг юм уу? Яагаад? Ажилдаа яагаад хайртай вэ гэж үү? Хүний амьдралын алтан тойрогт төрхөөс эхлээд насан эцэслэх хүртэл нь төрийн үйлчилгээг хүргээд нийгмийн эрсдэлийг хаагаад үйлчилж яваагаараа бахархдаг. Баярлалаа. Баярлалаа. Өдрийн мэнд. Та ажилдаа дуртай юу? Дуртай. Хамт олонны маань уур амьсгал маш гоё. Тийм. Тэгэхээр хамт олонныхоо уур амьсгалд татагддаг, хамт олондоо хайртай. Тийм учраас дуртай. Баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Өдрийн мэнд, та ажилдаа дуртай юу? Мэдээж мэргэжлээрээ ажиллаж байгаа учраас дуртай ажилдаа. Үеийнхэн залуучуудад хандаж хэдэн гоё уриалгыг хэлээч. Би биедээ эвтэй эерэг байцгаая.